Яг одоо миний тоглож байгаа энэхүү тоглоомыг Who's at the door буюу за хаалганы цаана хэн байна гэдэг нэртэй нэг юм аймшгийн тоглоом байна. За, тэгээ энэ тоглоомыг болохоор демо хувилбар нь гарчихсан байгаа юм байна лээ. Тэгээд ямар ч байсан зөндөө олон YouTuber-үүд энийг тоглоод болохоор юу яг гэсэн. За, 1990 оны Сөүл. Сөүл хот 1990 он. Psychosis юу юм бэ те? Сэтгцийн өвчтөй хүн юм байна. За, одоо би та нарт нээрээ энэ өрөөг харуулах гээд байгаа шүү дээ. Энд нэг гал тогооны өрөө байгаа заа. Үнэн өрөвдмөр заа. За, энд ингээд нэг плитэг байгаа, энд нэг аяга байгаа. Энд ингээ шкаф байгаа. Энэ дотор нь юу ч байхгүй заа. Солонгос айлууд бол шкафын дотор заавал гоймон хадгалах хэрэгтэй байдаг. Гоймон байтугай бүр гоймонгийн хог ч байхгүй хэвээр. Тэгээд ингээ хөргөгчөө онгойлгоод харахаар энд нэг макколи байгаа. Макколи бол монголоор бол айраг л гэсэн үг солонгосын. Тэгээ энд нэг хоёр аяга, энд нэг эмийн хайрцаг ч юм мэдэхгүй нэг ийм юм. Тэгээд ингээ махны хэсгийг онгойлгохоор бүр мах ч байхгүй заа, юу ч байхгүй. Би яг юу идэж ууд юм бэ? Тэгээ энд нэг дөрвөн ширхэг алим тавьчихсан. Ингээл болоо заа. Тэгэл нэг гоё хуучны шкафнууд. Тэгээ ингээ онгойлгохоор дотор нь мэдээж бас юу ч байхгүй. Юу вэ? Дахиад эхнээсээ эхэлж байгаа юм хүү үстэй. Ээ, эцэг чинь ёо. Ёо! Юу вэ? Юу вэ? Ёо! Миний мөрөөдлөөсөө яах гэсэн бэ? Би царайг нь харж байгаа миний чих шуугаад юу ч ойлгосонгүй. Аа, цуглуулга нэмээд байгаа юм биш үү те? Ингээл дээрээс шууд бурхнаас ч юм уу хаанаас ч юм мэдэхгүй бууж ирээд. За, би сэтгцийн өвчтөй хүн учраас би ч амьдрал дээр өөрөө ч бараг л сэтгцийн өвчтөй хүн л дээ. За, энэ зурган дээр бол энэ бол күнз байгаа. За, энэ эмэгтэйн зургийг бол би мэдэхгүй байна. Ийм артыг бол ёстой мэдэхгүй. За, үүд рүүгээ дахиад очъё. Яа. Юу вэ? Нөгөө гутал маань байхгүй болцсон байна. Энэ ингээд сахиустай байгаад байгаа биз нөгөө монголчууд ч нэг юм зараа мараа ч юм эсвэл юм бөөг юм могоо зоогоо яадаг муу мухайнаас хамгаалдаг гэдэг. Дахиад эмээ уух юм уу? За, уусан. Би ингээл эм уугаад л амьдраад байх юм уу? Юм идэж уухгүй ингээл. Миний 0 өрөөний цонх яагаад ийм сандсан? Би хоёр ширхэг сойзтой юм биш үү? Нэг шар өнгөтэй, нэг ягаан өнгөтэй. Би ч найз охинтой юм шүү. Айгүй тарчиг амьдрал. Йоо! Йоо! Юу байсан бэ сая? Йоо ёо. Би зүгээр л 0 өрөө рүүгээ очоод буцаад гарсан чи. Би дахиад энийг онгойлгож чадахгүй нэ. Мм. Ямар аймар муухай царайтай юм бэ? Энэ яагаад хаалга тогшоод байгааг гөлгөч? Сайн уу? Hi. Hello. Эсмийг болов чи халзан тэгснээ ингээд шүдэн ийм том чи шүдний аппарат зүүх хэрэгтэй байна да залуу. Амнаас чи юун үс? За, зайлаа чам мэтийн чацаалаа. Шатсаг нүдэн үзээлээ. Яа, сайн уу? <clears throat> На бааж. За, миний өрөөнд одоо юу өөрчлөгдсөн байна харъя. Юу ч өөрчлөгдөөгүй байна. Ингээд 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 ингээд. Тэгээ би ямар нэг юм ял Яа! Яа! Баяр сайн уу? Чи хэн бэ? Аа! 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 Яа! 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 Одоо бүх юм эхнээсээ юу? Чи тэг хаа гэж хэлэхгүй. Хаалгаа хаагаад нуух ёстой юм байлаа. Тэгээд өөрчлөгдсөн зүйл байна уу ингээд дандаа шалгадаг. Тэгээ юу ч байхгүй. Йоо, махгүй хэвээрээ стил мах байхгүй. Нэг ганц гулуз аваад эвдээд хийчихэд яах вэ дээ? Энэ ингээд миний зурагт энэ ажилтдаг ч юм. Өө! Ажилтдаг юм байна. А ингээд зүгээр колор бар гараад ирсэн ямар нэгэн гэсэн sound effect үү? Энэ гэхдээ би өөрөө юм шиг байгаа. Би ингээд сэтгцийн эмч байсан юм болов. Би сэтгцийн эмч. Би сэтгцийн эмч, миний боовыг хэмж. Энэ дуу бүр намайг бүр гацтлаас. Йоо, за ингэ үүднээс. Энэ бол 0. Аа!. Яа, юу вэ сая? Сая юу байсан бэ? Манайхаан. Сая юу гарч байгаа? Хойл гарч. Тийм байна. Тэгснээ дотор нь хүүхэдтэй. Юм өөрчлөгдсөн юм чи одоо юм юм. Day 2. Хоёр дахь өдөр. 8 өдрийг давчих юм бол би ялах юм байна, тийм үү? <gasps> Йой, яаж 8 өдрийг давах юм? Аа? Өөрчлөгдсөн байх л юм бол юм уу шүү дээ. Тэ? Зурагтаа унтраачих энэ эмэгтэй бол аймар. Би эсвэл энэ мэдээг сонсох хэрэгтэй болоо. Өөрөө унтарчлаа. Who and why? Бус бодлын зохиолыг ойл. За, галт тогоонд юу өөрчлөгдсөн бэ? Хөргөгчинд юу нэмэгдсэн байна? Юу ч нэмэгдээгүй байна. Ядуу хэвээрээ байна. Хогийн савнд юм алга, гоймон ч нэмэгдээгүй байна. Би бол ядуу болгооч. Гэртээ унтрааж асаалаа. Гоймон байна уу? Харцгаая. Тий, бүр тоглоомноос илүү би сэтгэцийн өвчтэй байдаг наста. Шкаф онгойлгоцгооё, сайн уу? Үгүй. Нөгөө хагарсан байсан толь чинь зүгээр. Дөрөв хагарсан шүү дээ. Одоо хаалгаа тайлах юм шиг. Дурангаараа нэг харчих. Йоо. Сайн уу? 113-ын дуу санаанд орчлоо. Би чиний үнрээр Би чиний үнрээр чамайг онгойлгох уу? А? Одоо ийм бэ шүү дээ энд бол. За. За. Сайн уу? Ийм хөргөлтөө. За, баярлалаа. Уул нь энгийн хүмүүс байхгүй бид нар те. Түрүүний тэр амнаас нь үүсэн гээд унжсан байсан ах хүү хүртэл энгийн л хүн байсан юм шүү дээ. Манай Counter Strike дээр бол shift дээр бол shift-лж одоо алхдаг. Энэ тоглоом бол эсэргээрээ юм байна. Би нэг юм хүүхэлдэй л хийдэх хүн юм шиг байна те. Түрүүн бол ингээл зүгээр онгойлгоход л энд нэг юм байсан шүү дээ. Тэгээ би хаалгаа ингээд хаах хэрэгтэй байсан юм байлээ. Хааваад өөрчлөгдөн шүү дээ. Энэ алимыг ядаж идэж болохгүй юу? Би тэгтээ өөрийгөө аймар өрөвдөд байх. Энэ плиткэн дээр тавих тогоо ч байхгүй шүү дээ. За, ингээд шкафаа онгойлгож байгаа. Ингээ үүдний хэсэг. Гутал хэвээрээ, сахиус хэвээрээ ийм байгаа. За энэ дээр л нэг юм болох гээд байна да. Логикийн хувьд бол хоп. Сайн уу? Би ирлээ. Хэвээрээ. За одоо дурангаараа харна тийм. Хм? Рүү тайвшрах уу? Дахиад хараа. Чи яах гээд байна? Одоо нэ шүү дээ. Сайн уу? Аа, би сая чамайг аймар харлаа, уучлаарай. Буруугаар ойлгож ийм хөргөлтөө. За, дөрөв дэх өдөр. За, талыг нь бол давчлаа шүү. Амжилттай явж байна уу бэ? За, окей. Түүнийг хамгаалж өгмөр байна. Жаргах нарны жаргал. За, 30 секунд юм орлоо. За, болсон. За. За, зураг буцаад хэвийн болсон. За, гал тогоогоо шалгана. Плитэг хэвээрээ. Аа! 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 Харсан уу сая? Аа! Яагаад миний гоймон ч байдаггүй шкаф дотор хэд нэг нэг толгой над руу амьсгалаа дараа. Аа! Аа. Аа. Би сая ганцаараа чи харсан уу? За, мэдэхгүй арай чи юм детальтай байхгүй. За энэ шкаф дотор юу байсныг бүгд харсан. Одоо байхгүй. Хогийн савд байхгүй. Дөрвөн ширхэг алим хэвээрээ ядуу тарчиг би. Йоо, одоо бүр нэр юм онгойлгохосоо ч айж байна. Аа! Аа! Юу вэ? За усаа ус. Юу хүний хөл вэ? Амархан байна гаас яг үнэндээ. Оо, ингээд байвал 8 өдөр ямар амархан юм бэ те. За, нэг хөлний тавхай сая нэмэгдсэн байлаа guys. Сайн уу? Том өрөө. За, зураг хэвээрээ. Зураг хэвээрээ. За, гурван дээр утас. Загалснууд маань тэгнээрээ хамтаагаараа. Ой, байж та сая энд юу байсан? Аа. Аль дөрвөн ширхэг алим. Одоо энэ алим биш. Ямар нэгэн хүний толгой баймаар биш. Тэнгүүд би орилоод очиад эмээ уучихмаар байгаа. Тэгээд тав дахь өдөр тийм үү. Тэгээд дахиад ингээ босоод ирэнгүүт загаснууд маань магадгүй ингээд баахан нүд болцсон ч юм уу те. Зоос мос болцсон ч юм уу. Тэгээд дахиад дараагийн өдөр тийм үү. Окей. Бүх зүйл зүгээр. За энд гар утас хэвээрээ. Энийг онгойл. Энэ дотор л нэг юм байгаа юм шиг байхгүй байна. Байна. За ойлгомжтой. Өөрчлөгдсөн зүйл энд байгаа. За, хаалга өөрөө хаагдчихлаа. Хаалга өөрөө хаагдчихлаа. Би хаагаагүй ш сая. Энэ өөрчлөлтөнд орох уу энэ хаалга ингэж өөрөө хаагдах? А? За. За. Чадахгүй гээд шүү дээ. А? А өрөө рүүгээ яв. Гарах юм уу би? Аа, хаалга онгойд гарах. Бөмбөг үү? Угаасаа run гэж шít бүү гэж штэ. Йоо яа. Дөрөв дэх өдөр ямар хэцүү байваа ёо. Толгой аваад тасаж л нэг юм цаанаас. За. Nice. Бид нар ингээд рекордоо эвдэж чинь дөө нэг юм хагараад тахлаа. Мм. Сайн уу. За зурагнууд хэвийн. Пүнзийн зураг хэвээрээ байгаа. Уйлж буй эмэгтэй. За миний зураг хэвээрээ. Жимс хэвээрээ. Үгүй яг юм. За зураг хэвээрээ. Загаснууд маань ямар нэгэн гар ямар нэгэн нүд болоогүй байна. Гурван ширхэг дэр маань байна. Утас цэцэг. За энэ хүртэл одоогоор за ядуу тарчиг гат байгаа. Билетийг маань хэвээрээ. Өө! Алим маань хатцсан байна. Ойлгомжтой штэ эмээ уун штэ. За айлъя. За. Яагаад алим маань хатчихваа? Бас заримдаа тий. За харъя. Хэвээрээ байна guys. Эмээ ууцгаая. Нөгөө ядуу тарчиг амьтан чинь гоймонч байхгүй, хөргөгчинд магч байхгүй шүү дээ. Би дөрвөн ширхэг алимтай энэ тэр алим чааваас хатцсан байхаар чи ямар хэрэг байх вэ? Алим. За шинэ өдөр. 6 дахь өдөр. Хэн нэгэн алхаад байна. Хэн нэгэн алхаад байна. За. Өө, за зурагт ийм байна. За ойлгомжтой. Я энэ өдөр ямар юм байв? Долоо дахь өдөр. Одоо ганцхан өдөр тэсэхэд л би хожлоо. Хожижээч хожино. За. Сайн уу. За. Одоо тарчих галтгаа. Алим хэвээрээ. Мах байхгүй. Маколи Нэг Маколи нэг ингээд хоёр аяга ингээд Аа! Аа! За. За ойлгомжтой. Ойлгомжтой. Сүүлийн өдөр. Ой. За болон болсон байна. Нөө! Малгай шүү. Аа оо. Тэр бол. А энэ бол намайг алах гээд байгаа нөхөр юм шүү дээ угаасаа. Сүүлийн өдрөө. За одоо хичээнэ. Би яг энэ хүртэл явчихсан шүү дээ. Үгүй одоо энийг авч болохгүй. Юм өөрчлөгдчихлөө шүү дээ. Энийг авч болохгүй шүү дээ. Гайгүйхэн юм байгаа шээ сүүлийн. Давчих юмсан. Зохиолтойгоо танилцаад үзэгчдэдээ гоё тайлбарлаад өгчих юм уу. За. Өөрчлөгдсөн байна. За. За за. Эхэ. 9 8 өдөр гээгүй юм уу? Аа, за одоо 1990 оны 1 сар Солонгост болж байгаа түүх чинь гарна штэ. <coughs> За одоо Ой, what? Өрөө би ингээд энэ зүгээр л анхнаасаа харанхуй өрөө байсан гэж үү? За одоо ингээд күнз байна, зураг хэвээрээ, энэ зурагнууд хэвээрээ. Зураг тасахгүй, гэрэл онцохгүй. Тэр өглөө болцсон байна. Хөшиг дээлдтэй байна. Миний гал тогоо яаж хэвээр болоогүй юм бол. Хаалга онгорхой. За энэ им байх. Одоо би ингэ гарах хэрэгтэй юм уу, тийм үү? Оо, вау. Миний сэтгэцийн эрүүл мэндийн асуудал ингээд дуусчлаа. Би зүгээр л цаг. За мэдээж зүгээр алуурчин байх нь бол тодорхой. За намайг чирээд аваа явах болоо. Аа тэгэхгүй яг буцаад явна. Дөнгөж сая л би дөнгөж аз жаргалтай амьдрах гал сайхан амьдрах заяагүй хулгайч юм уу би? Хаалганы цаана хэн байгаа тоглосонд баяр. Ойлгомжтой л юм байна л даа. Нэг юм алуурчин байгаа. Тэр нь надаа ингэж траума өгсөн. Тэгээд нуугдсан юм биш тийм үү? Сая нөгөө хүүдэг алуурчин зохион уншсан. Тэ, алуурчин ингээд телевизээр гарсан. Энэ сэтгэцийн эрүүл мэндтэйгээ тэмцээл болоо юм биш тийм үү? Зам гарч байгаа юм байна. За ямар ч гэсэн цаашлаад энэ юу яах вэ хаа? Цаашаа хөгжих байх. Тэгээд одоо тоглож байгаа хүмүүс нь зарим нэг алдаа дутагдал юмнуудыг хэлээд өгөх байх. Надад бол алдаатай санагдсан гэвэл тэр бол яалтчгүй батаараа юм байхгүй байхад одоо тэр намайг алдаг л жоохон сонин байлаа. Түүнээс биш бол бусдаар бол нэг тэгж алдаатай бол санагдсангүй. За цаашаа ингээд ийм эмэгтэй ингээд зогсож байх нь байна. Цаашаа ч байх байна. Аль нэг нь л байх л та. Энэ ингээд миний гэр байна. Улаан өнгөтэй болдог байх нь байна. Окей. За одоо энэ бүтэн хувилбар нь удахгүй гарах байхаа. Гарахаар нь хэдүүлээ. Бүтэн хувилбарыг нь гоё тоглоно. Энэ болохоор компьютер руу татах юм шиг. 2025 оны 7 сард гарах юм байна. Тэгээ гарах өдөр нь planned release. Одоо төлөвлөгөөний дагуу гарах өдөр 2025 оны 7 сар гэсэн. Тэгээ тэр үед нэг хэлээ. Тэгээ бүтнээр нь тоглож гэсэн. Одоо магадгүй бүтнээр бол юу байх л та. Магадгүй ингээд нөгөө илүү detail юмнууд нь өөрчлөгдөх байх. Тэгээ цаашаа ингээд зохиолын дагуу яаж өөрчлөгдөх юм те. Нөгөө л ингээд алуурчинтайгаа хоригддог ч юм яадаг ч юм мэдэхгүй тийм үгүй болох байхаа гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн стримээр бол энэ тоглоомыг туршиж үзлээ. Эндээс нэг хэдэн клип гаргавал та хэд гаргаад өгөөрэй. Клип гаргаад өгвөл надад сайн байна. Миний одоо тэр айж майж байгаа reaction ууд бас ч юм. Тэгээд ямар ч байсан энэ өрөө стримээ дуусгая. Цаашаа. Яасан баригддаггүй тарь. Шууд аваад эхлэе за. Окей. Би ингээд буудалдаа ингээд татганаад байдаг юм шиг. Тэрийг болох та наад татганаад байдаг юм шиг.